Замчс спот биткойн спот ETF ер нь ашигтай шүү гэдэг имийг баг бүх хүн хөрөнгө оруулалтын компани бас тодорхой хэмжээд мэдээд ах шиг шүү дээ, тэ? Мэдхгүй. За ийе тийгш. Сэмбэсэн та бүхэн энэний дримний хөрий. За Cryptoverse ээлж нэг дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За тэгээ бидний өрөө бол ухаана нэгтгий байгаа. Ухаана нэгтгий. Учир нь өмнө хүчээ нэгтэд болоогүй ба. За энэ таныг юу байна даа? За тайм даа. Тэгээд өмнө хүн дугаарууд дээр намайг нэг гараа зөхөж үзэг ойлгохдаг гэд миний үзэг хурааж авсан учраас би энэ дугаарыг шилтэй болж ирсэн байгаа. Тэгээд зүгжинийг шилтэй болсон байна. За тэгэхээр 9 сард бол ерөөдөө дандаа биткойн ундаг аа гэдэг одоо тийм үзүүлэлт байдаг. Яг тэрний дагуу гэсэн энэ бол уналтууд явсан. Одоо тэгээд хэрвээ та move average хардаг байх юм бол одоо dead cross гэдэг зүйл үүссэн байгаа. Гэхдээ dead cross үүссэн даруйд биткойны ханш буцаад өссөн байгаа тийм. Ерөөдөө dead cross-ыг юу гэж болох вэ гэхээр 200 өдрийн дундаж хааж 50 өдрийн дундаж хааж хоёрыг гаргаж байгаа тийм line болчих шийдвэр гэсэн. Тэр ихэд бол харах юм бол Twitter дээр бас dead cross гэж яг юу гэдэг талаар бас мэдээлэл орсон байгаа учраас тэр их шалгаад илүү дэлгэрэнгүй унших боломжтой байгаа тийм. Ер нь дээд dead cross болох үед бол яг хэд хааш bearish маягтай байдаг. За golden cross гэдэг яг он гараад нэг сарын алдад golden cross боллоо гэсэн MACD-гэр бол шинжилгээ орж ирсэн. За тэн дээр бол нэг bullish маягтай явах юм байна. Тэрнээс хойш ихэд өсөлт үргэлжилж хагаад одоо бол харин эвгүй dead cross юмс болцсон байж байна. За тэгвэл dead cross гэдэг индикаторыг эсэргүүцэх гурван том үзүүлэлт байна гинэ. За нэгдүгээр нь болонгот биткойны хаш рейт буюу одоо биткойныг майн хийх all time high дээр очсон байх юм уу? Одоо тэр тооцоолын хийх процессод тэр хүчин чадал гэх юм уу та? Одоо бүх цагийн dead цагийн dead бүх цагийн dead түвшинд гайгүй ойрхон явж байгаа. А тэгээд дээрэс нь 0.0010 шүү 100 юм биш 0.1 биткойн эзэмшдэг хаягийн тоо 12 сая гаруй 12 сая гаруй болчихсон байгаа. За тэгээд дараагийн үзүүлэлт нь болох юм бол биржүүд дээр хадгалагдаж байгаа биткойны тоо бүгд ингээд хэрчмтэй буурсаар байгаа гэдгийг бас одоо энэ уналтын үечсэндээ буурсаар байна гэдгийг ерөөсөө харуулж байгаа. Их нэгэн зарах гэж ерөөсөө яахгүй байна. Ихэнх ерөнхийдөө бол ихвч нэг колд болоод мод юм уу да арай биржэс биш арай өөр хэлбэрээр хадгалаад байна гэсэн үг шүү дээ хүмүүс. За тэгээд энэ бэр одоо ханшийн үйт маань за нэгэн хэрэглэгч маань болонгот өөрийнхөө биткойныг шилжүүлэх гээд андуурсан юм ямар ч үсэн шилжүүлэхэд 500 сая доллартай тэнцэх хэмжээний биткойныг гүйлгийн шимтгэлд төлсөн байгаа. За гэхдээ майнерууд нь бол энэ одоо ингээд алдааг нь энэ зүгээр алдаа гарсан байхаа гэдэг үднээс буцаагаад тэр нөх төлбөр төгсөн 20 орчим биткойныг буцаад шилжүүлнэ гэсэн байсан. За тэгээд Paxos биржийн зүгээс бол энэ бол зүгээр нэг системийн алдаа гарсан ямар нэгэн хэрэглэгч тохироогүй шүү гэдэг зүйлийг бас мэдэгдчихэ. Тэнд системийн алдаа болсон шинт нэг ашиг 500 сая доллараар фи төлөх чадвартай байж байгаа гэдэг үү? Тий, харин тий. Хамгийн амар. За тэгээд юу асан? Bitcoin mine-тай холбоотой бас нэг шинэ төсөл сонирхолтой зүгээр санагдсан. Тэр нь юу гэхээр Go mining гэдэг төсөл байгаа. Өөр нэгэн coin-тэй, өөр нэгэн NFT-тэй. Та энийг бол авах шаардлагагүй зүгээр ямар хувь юм хийх юм бэ гэдэг харчихдал болно. За эднийх болонгот Go mining гэдэг coin-ороо NFT хөдлөж аваа. Тэр NFT-г хөдлөж авсан хүн болонгот cloud mining буюу одоо mining-ийн төхөөрөмж хөдлөж авах шаардлагагүйгээр BTC холбох боломжтой юм байна лээ. Гэхдээ ийм төрлийн төсөл зөндөө байдаг. Тэр болгон бас амжилттай явах уугүй гэдэг нь эрсдэлтэй. Яг баталгаатай явгүй нэс тодорхойгүй байж магадгүй юм байна тийм. Баахан NFT зарцсан нэг майн хийгээд өгдөг. Тэгээ майн хийгээд байгааг хэлээд байгаа боловч яг гитсийн нүндээ биткойн амар явчлаа гэхэд тэр яг мөнгө өрөнгөө тарах уугүй гэдэг нь нэлээ. Эвгүйж магадгүй юм байна тийм. Хувьчин анх бол би ноутбук хөдөлж авч явах та nice hash zcom-оос одоо ингэдэг майн хийнэ гэдэг зэрлэг ноутбук хөдөлж авч ирсэн байдаг юм. Тэгээд том ноутбук дэлбэрсэн. Боломжгүй байл лээ шүү. Өөрөө дэжгүй ажиллаж байгаа шүү. Би ч доор нь хөргөөгөөр тавьчихсан. Алж байгаа шүү. За окей. За тэгээд coin-уудаа сонирхуулахад бас нөгөө Ethereum-ийн layer 2 төслүүдийн нэг болох arbitrum төсөл түүхэн доод үн дээрээ баг ирсэн байна уу да гэдэг юм бас яригдчих байлээ. Нэлийн уналттай байл лээ шүү. 0 бара 80 цент 70 цент рүү бараг орж илвэл ер нь 80 дээр хаягчсан баха. Тэг ямар ч үс Ethereum-ийг scale up хийж Ethereum ирээдүг гэж бодсон юм бол ирээдүгийнх нь гол толгуур болох дөрвөн хүүгийнх нь нэг нь гэж яригддаг төсөл байгаа даа. Тэг амт хан байгаа харагдаад байгаа юм бол ер нь бол нэг дээр аягүй үнцэнэ болоод аягүй удаан байсан. Нэлийн уналт дээр ч гэсэн. Тэг сая бол харин чадсангүй. За тэгээд энэ одоо мөчд яг хуйлгын ярьж хооронд ахдлаад хуйлгын нэж эхлээс юм уугасаа за бас л нэгэн хөрөнгийн asset manager буюу одоо хөрөнгө оруулалтын компани биткойны spot ETF гарах хүсэлтэд өгчээ. Franklin Templeton гээд газар заавчс spot биткойны spot ETF ер нь ашигтай шүү гэдэг имийг баг бүх хүн хөрөнгө оруулалтын компани бас тодорхой хэмжээд мэдээд ахчих шүү дээ, тэ? Мэдхгүй.
Ингээд ингэш. Нэг дэмжихгүй болохгүй шүү дээ. Тийм тийм. Итгэлгүй яах вэ? Тийм. Нэгнийг дэмжих гэснээс сайхан бас моркод газар хөдлөлт болоод нөлөөдгөө олон хүн бас юм өргөцсөн. Тэгээд олон байшин байлгын урсан байгаа. За энд Binance компани зүгээс өрөөлээд 3 сая орчим долларын тэнцвэр хэмжээний BNB-г тус авсан юм болон тус одоо газар амьдарч байгаа хүмүүст ирж хөвлөөр өгнө гэдэг зүйлс явж байгаа юм байлээ. Төрийн газар хөдлөлтөөр бас гэсэн тийм. Тийм. Ер нь бол ингээд Украины дайнч үнэг иймэрхүү байгалийн гам шиг юм дайнтла ер нь их хэсэл хэцүү газрууд нэлээ. Ямар хандвын аянг бол нэлээ сайн өрнөлдөг юм тийм. Бас хүмүүс ч гэсэн нэлээдтэй бас донеш нөх боломжтой байдаг. Тэр их хүмүүс нэгдсэн л авах бодвол. За тэгвэл хөрөнгө оруулалтын компани гэсэн мэдэн дээр нэмээд ярихад за энд нэг хөрөнгө оруулалтын компаниудын одоо мэрэгчлүүдээс бас өдөрлөх төрийн албан тушаалтнуудаас авсан судалгаа байна. Америк, Их Британь, Европын 60 орчим хөрөнгө оруулалтын компани одоо хүмүүсийг төвлөрөөр хамт судалгаа хийсэн. За тэгэхэд энэ судалгааны үр нь юу байсан бэ гэхээр дөрвөн компани тутмын нэгд нь дижитал асет буюу одоо ийм крипто ч юм уу юм цахим хөрөнгөнд хариуцсан хөрөнгө оруулалтын хилтс байх ч юм уу эсвэл энийг хариуцсан мэрэгчлэлтэн гэдээ байдаг болчихжээ. За тэгээд байдгүй газрууд нь бол дараагийн 12 сартаа бол тийм хилтс ч юм уу эсвэл тийм мэрэгчлэлтэн гарана гэсэн зүйлийг ярьсан байх юм. Тэгэхээр энэ боловсон хүчний тутагдлын нөлөө ууч магадгүй тэн дээр нэс мэлэгтэй хүмүүс нэлээ. Ап гэдэг дараад ирэх боломжтой л тээ. Тийм баг. Эсвэл зүгээр яг угаасаа уламжлал хөрөнгө оруулалт зах зээлийг сайн мэддэг хүмүүс нь крипто гэж юу юм бэ? Эсвэл нэмж судлах ч юм уу. Тийм, тэгэл ороод ирэх байх. Ямар ч тач ийшээ бас хүмүүс орж ич гэнэ гэдэг нэг сайн мэдээ. Тийм, сайн төрлийн мэдээ болов. Сайхан мэдээ шүү. За тэгвэл нэг муу мэдээ байна заа юу. За. За, Виталик бүтэрний одоо Twitter хаяг буюу X-ийн хаяг нь халдлагад өртөөд. Аа, тэгээд скамерууд бол Виталик шиг одоо ингээд за юу тавьсан байгаа за тавьсан байгаа тийм энэ тийм тавьсан байгаа 10000 доллар болсон гэлээ 691000 долларыг долларын одоо хохирол очисон гэж үзэж байгаа юм байлээ за хэд хэдэн ховор NFT-нуудыг бас авсан панкс гэдэг тийм за нэг тийм зүйл болжээ за энэний дараа дахиад нэг муу мэдээ гэдэг юм бол яг энэ мууч байх тийм FTX-ийг одоо ингээд юу өөрийнхөө крипто хөрөнгийг зараад хэрэгжтэй хохирлгүй болох боломжийг нь бол олгоно гэж шүүхэс хэлсэн юм байна. Тэгээ тийм шийдвэр гарсан юм байна. 3.5 биллион доллар байлоо. Тийм 3.5 орчим тэрхэм доллар тэнцвэрийн крипто байгаа. За тэгмүү тийм энийгээ зараад хэрэглэгчдээ ингээд яг доллараар нөгж болно гэсэн шийдвэр гарчихж байгаа байхгүй. Ер нь криптоны буцаагаад wallet руу нөгч болохгүй байлоо. Болно л тоо. Гэхдээ тэгэхээр нөгөө нэг ханшийн савлгааны эрсдэл мэрсдэл гэдэг нь байгаа учраас яг доллараар буцааж өгж болно гэдэг. Тэн дээр яг 3.5 биллион яг шууд зарах эрх нь арай үүсэх юм шүү дээ тий. Тийм 7 хоногт 100 сая долларын тэнцвэр хэмжээний криптог хөрвүүлж болно гэдгийгсэн. За тэгээд хэрвээ нөгөө нэг FTX кредитос буюу одоо зээл өгсөн ч юм уу алдартай хүмүүс байх юм бол хилцээ 7 хоногт 200 сая хүртэлх долларын криптог бас зарж борлуулад хүмүүс өхлөгөлж болно гэж шийдвэр гарсан юм байна. Гэхдээ энэ нь бол нэг крипто унах шалтгаан болж магадгүй гэдэг байр суурь ингээд аюул хортон төгсөн. Нөгөө талд нь олонгот за энэ хүмүүс ч угаасаа биржийн бус зах зээл дээр энийг арилжчих учраас ханшин чундлээ бол бас байхгүй гэдэг зүйл яригдчихж байгаа юм байлээ. Гэхдээ энэ хамгийн эвгүй байдалтай байгаа нь солоно аа шүү дээ. Тийм яг 3.4 тэрбум доллар тэнцэх хэмжээний криптог задлах юм бол 1.1 тэрбум солоноор байгаа. 560 сая долларын тэнцэх хэмжээний биткойн байгаа. 122 сая долларын тэнцэх хэмжээний эфтерэм байгаа. За гих мэтлэн ер нь бараг 1300 орчим койн байгаа гэж байгаа юм байлээ. Тэгээд Aptos гэдэг төсөлч байна. Бас тэгэхэд төслүүдийн их хувийг FTX бас эзэмшдэг юм байлээ шүү дээ. Амар юм. За ийм хүү мэдээтэй байна. За тэгээ 10 сард бол October гэж крипто ярьдаг. Одоо үнэхээр тийм байна. 9 сар шатрах нь арай болоо. Дахиад 15, 2 7, 23 оны хугацаа байна. Тэр Америкт бол ерөнхийдөө бол Америк өөртөө юу ойлгохгүй байна. За эхлээд нь одоо ингээл крипто одоо Гэри Гэнслер чинь өөрөө блокчейн талтай мэрсэн юм шүү дээ. Ер нь тийм. Их сургууль дахтаа доктор профессор янз бүрийн лекц сон семинар уншдаг байсан нөхөр шүү дээ, тийм. Тэгээ таварын шалхаар биткойн аль ерхэд бол аюу юм том скам аяктай зүйл гэж хөвлийн махурал дээр ярьсан байлээ. Тэгээд зөвөөд Америкийн хэсгийн конгресс болохоор CBDC болохоор ерхэд бол бидний ингэж шанж боолчлох маш том арга хэрэгс учраас CBDC бол шүрх хэрэггүй. Харин эсэргээр биткойн бол харин хэрэгчлээ байх боломжтой маа гэдэг талаар ярьжээ. Тэгэхээр ерхэд Америкт бол дээрээ юугаа болох бол доороо юугаа болох гэдэг үлээ. Тэр одоо яг Америк юм биш үү? За ямар ч тач Гэри Гэнслийн тухай сонирхолтойхад Stanford X-р болдог та өөрөө блокчейнний үндэс гэдэг хичээлийг заадаг байсан. За тэд шинээр бас биткойныг ярьдаг.
хэрхэн одоо нөгөө нэг хэмжээний 100,000 биткойноор 2 шиг пицца авч ирсэн тухай болон биткойн яагаад үүссэн бэ гэдэг үүсэл хөвтөнд хичээл ингээд YouTube дээр үнгүүгээр байж байдаг. Тэгээд тийм энэ хүнийг одоо тийм учраас санхүүсэл хорооны дарга болоход байгаа. Crypto сонгох хүмүүс маш их барилж ирсэн. А эсвэргээрээ энэ хүмүүс маань болон одоо тийм бүх биткойноос бос биткойн Ethereum 2 бол үнц цааш шүүхтэй бусны бүгдэр үнц цааш шүү гэдэг байс өрийг илэрхийлээд байгаа нь одоо ингээд crypto гэсэн нэлийн савлгаатай байхад хүрсэн гэж үзэж байгаа. За хэрвээ энэ 7 хоногт нэг юу асаа нэг подкаст насаад тэр надад амин нөлөөс авахгүй. За сэтгэл мэдрэлийн үндсэн төвөөс нэг сэтгэл мэдрэлийн сэтгэл судлалын үндсэн төв билүү. Тэднээс нэг сурал подкаст ирүүл мэндийн үндсэн төв. Сэтгцэн ирүүл мэндийн үндсэн төв. А тэн дээр холонгот нөгөө нэг бетэн донцсон залуугийн хийж байгаа ярилцлага байлээ. За хэрвээ та трейд хийгээд бас нэг сайн болохгүй байвал заавал трейдер байх болох албагүй байж магадгүй. А тэгээд банк мөнгө алдаад байгаа бол бас тэр подкаст энэ сансад үл зүгээр юм болов уу гэж би бодсон. Яг хэдийн хүн болон трейд хийгээд авах юм шаардлагагүй. Яг хэдийн айлх зүгээр ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулагч байвал хамгийн зүгээр гэж үзээд байгаа. Тэгэхээр ихэд бол угаасаа 98% нь халддаг зах зээл гэдэг. Хүн болон мэдж байгаа заавал өвчлөд авах хэрэггүй. Дээр нь одоо бас том сэтгцэн эрүүл мэндийн үндсийн төв рүү явах гэж байна. Тэгээд дараа дараагийн дугаараа одоо хин хөтлөж явах юм би бас ойлгохгүй л энэ. Наа уучлаарай. За ингээд technical analysis болно байгаа. Шууд орцгаа. За тэг. За сайн байна уу та бүхэнд. Technical analysis-ийн шинжилгээт өдрийн мэндийг хүргэе. За тэгээс ихэнх маань явшивсан анализ хийжээ. За ямар хүү үрдэнтэй байхаар байна. За түрүү 7 хоногийн юмуд бол дахиад апдейт хийе яваа. За тоотлоос хоороо хэдүүлээ ер нь бол том цагаараа доо хараад яваад байгаа. За ер нь дандаа lower high, шин low хийе яваад байгаа. За түрүү 7 хоногийн хувьд бол эндээс байсан. За эндээс ерхэд доошо дахиад low хийх юм бол за нэлээд том цагийн бүр том цагийнхаа daily маягийн lower higher low дэр ирнэ гэж ярьжсэн тий. За ингээд daily руу хараад харах юм бол за энд daily доо ерөнхийдөө энэ дээр байгаа. Тэгэхээр энэ цэгээс ямар ч байсан азар гэхгүй ямар ч доошоогоо ямар нэг байдлаар одоохонд бол ороагүй байна. За энэ цэгээс ерөнхийдөө доошоогоо стрэйт ороод ирэх юм бол бүр daily chart-ын дээр доо маань шууд шинээр lower low хийгээд хэлэх юм бол ерөнхийдөө хааш тийм тэр чигтээ ерөнхийдөө бол нэлийн bearish маягтай болох нэ гэдэг нь нэлийн тодорхой болчих боломжтой болчиход байгаа. За яг гэхдээ одоохонд дараагандаа за daily доо бол арай эвдээгүй байна. За тэгтээ 4 цаг дээр арах юм бол за шинэ lower low ямар ч хийгээд явсаар байна. За одоо энэ шинэ lower high маань хаана байна вэ гэхээр за нэг энэ орчин байна тийм үү. Тэгэхээр total-ийн хувьд өсөлт хөргөжлөөд дээш хэ гарсан тохиолдолд за 4 цаг буюу цагийн candle дээр за цагийн доо маань бол дээш хэрэгж байгаа учраас за өрсөлдсөн өсөлт бол үргэлжлэх боломжтой байна гэсэн үг шинжлэх бол гаргаад явна гэсэн үг. За одоогийн байдлаар бол ямар ч нэг доош зэрэг магадлалтай байх юм доош зэрэгсэн нэг юмрхүү таа зулсан цагаа дээр нэстрээд баг зэргийн пол бак хөтлөн орж ирж байх шиг байна. За илүү биткойн дээр илүү хараад явчих те. За BTC дээр хэдүүлээ хэд хэдэн даман гаргасан. За чигээр гээд харбал. За энэ. За энэ үл ерхэд бол яг дээшээгээ харах боломжтой. Шинжилгээ хаа да. За урд нь бол яг бид нар буулаж битэй цэвэрхэн үүсэж байгаа. За батарины хавь ерхэд эсрэг стэрцэн. За эсрэг стэр тэгэхээр ерхэд бол хааш илүү огцсон хөдөлгөөнд эсгүй бол нэмэрхүү буруу стэрлэн дээр арилах мэдээ ерхэд халах гарчих гад байдаг талтай байдаг. За энэ дээр ерхэд бол маш хүчтэй уналт ороод ирсэн. За энэ уналтаас хоошоо үүсээд за энд нэг мэдээний нөлөө ороод гарсан. За буцаад ерхэд бол энэ батарины хаан доороо шалгаад 3 шалгасан. За дээрээ 4 шалгаад стэрцэн байна тийм үү. За дотоод авах юм бол энд доо байна. Энд доог бол дээш стэрцэн байгаа гэж тийм үү. Магадгүй энэ дээр пул бак хөдлөн орж ирэх юм бол дээшээгээ энд орж ирсэн үнц хөдөлгөөн маань дээшээ шаард төрөх боломжтой болч та. Тэр энэ үнц хөдөлгөөн яг хаана очих боломжтой вэ гэхээр энд өөрөө маш гоё шал олж ирсэн зэг байгаа. Тэгээ энд нэг таазулсан дахиад энд хурж ирэх юм бол нэг 27,600 орчим руу биткойнерийн үржилсэн өсөлт нь орж ирэх юм бол нэг иймэрхүү байдалтай бол байна гэж харж болж байна. За нөгөө тал руугаа. Нөгөө талаар ингээд харах юм бол за энд bearish дээр маань гээд 3 шалгаад унсан доороо ингээд 3 шалгаад унсан тий. За энд бол ерхийдөө 1 шалгаад 2 шалгаад за дээр нэг том fake outтай. За доороо л ингээд маш олон шалгаж жагаад ингээд ерхийдөө унаад pull back дахиж pull back болоод одоо дахиад дээшээ стрэ гараад ирсэн байгаа шээ. За дээшээ стрэ гараад ирэхтэй энд тааз энд тааз энд жижигхэн шал болж исэн байна. Одоо энэ дээр дахиад эргээгээ таазуулж магадгүй
Тэгэхээр ийм их хоёр талтай нэлийн эвгүй байдалтай бол байна. Ерхэд бол нэг тал руу нэлийн мэдээ хүлээсэн анзааны байна уу гэж хараад байна. За тэгэхээр яг ойрын 15 метр орон тарах юм бол за энэ нэг ихөө доош стрэх магадлалтай батарей цэвэрхэн үүсцэн. За энэ дотроо өөрөө бол дахиад нэг ихөө дээш стрэх магадлалтай боловчтой багцаг дээр үүсчин. За одоо энэ ерхэд бол жижигхэн сэтгэлтэй үйлдэл гарч ийн гээд үзвэл за хэдүүлэн шинжилгээ дуустал нэг ихөө оролт хийсэн гэдээ үзчихэ. Ингээд үзвэл энэ кандидат доор ингээд үзвэл явах юм бол за энэ нэр буудаж тань ягаад лонгор хүнс болж байна вэ гэхээр за дэжиг магадлалтай батарей сэтэрсэн байна. Тэгэхээр доор нь стоплос тавиа. За 1 Hz 3 Hz-аар арилжаанд орж ийн гэж үзэн. За дэшийгэ батарейг хэлсэн цаг. За дээр нөгөө том цагийн таз байгаа учраас энэ хүн хоёрын хооронд жижигхэн арилжааны боломж байж магадгүй юм гээд за иймэрхүү байдлаар баталгаануудыг аваад арилжаанд ордог байгаа шүү гэд ярьчээ те. Юн дээр биткойн дээр бас нэг сонирхолтой зүйл мэдээ олж гарсан нь биткойны одоо нөгөө нэг захилгаан зарцуулалтын 50-аас илүү хувь нь сэргээд гэрч мөчнөөс болсон гэдэг мэдээ гарсан байгаа. За яагаад энэ сүртэй мэдээ вэ гэдэг нь өмнө нь Илон Маск одоо хэрвээ биткойны энэ хэрэглэж байгаа захилгааны одоо 50-аас илүү хувь нь сэргээд гэрч мөчгүй одоо им клин энержигээс авдаг болчих юм бол Тесла буцаад машина биткойноо зарна гэдэг зүйлийг ярьж исэн. Тэгээ гинт нөгөөдөч одоо за биткойн буцаага зарлаа гэдэг юм мэдээл хийх одоо магадлал бага л бах л та. Гэтэл гинт тэгээд ороод ивчих юм лээ те. Юу нэг илүү байгаль дэлтэл болоод байна гэсэн үг шүү дээ. За BNB гээд. За BNB үд төрүүл ан шилдэг гаргасан таам уу юу гэдэл тун дайжгүй явсан. За энэ дотны хэдүүл ярьжсэн. За уналт орж ирээд энэ жижигхэн bullish bearish маягийн pattern үүсэх юм бол доош өргөжсөн уналтын хөдөлгөөн орж боломжтой. Pattern-ийнхаа дээрээс squat pattern-ийнхаа стрэлтэн дээр за эсвэл бол бакэн дээр гарч болно гэж ярьжсэн бол за нэг татаа харах юм бол за энд ирэхэд бол маш цэвэрхэн батэн үс сайн баха үссэн баа. За ингээд харъя лош стэрсэн булштай нүүссэн. За энэ стрэлтэн дээр нь шорт арилжаанд орсон. За болохгүй бол дэшиг татаад энд пул бак хөдөлгөн дээрс нь шорт арилжаанд ороод иймэрхүү ашигтай арилжаал хийдвэл хийж чадсан. За бас ашигхан тал хувийг аваад тал хувийн баг брейк ивэн болоод дууссан да. За одоо ерхэд бол юу вэ гэхээр за одоо ерхэд бол иймэрхүү хажуугийн хандлагатай бол байна. Яг дээшээ доошоо гэлтгүү. Ерхэд бол нэг дээрээ нэг иймэрхүү тааз байна. За доороо нэг иймэрхүү шал байна. Тэгэхээр нэг иймэрхүү нэг баунс маягтай channel маягтай хөдөлгөөнд бол үргэлжлээд явах болов уу гэж харж байна. Ерхэд бол биткойн ч гэсэн дээшээ өсөлтөө үргэлжлээд нэг 26790 гэдэг төвшин дээр очиод эндээс хашаа сэтэрчих юм бол хэдүүлээ яах вэ гэхээр за хэдүүлээ магадгүй сэтэрчлээ гэж үзэх юм бол pull back-ын дээрэс нь арилжаанд орж болж байна. За squall яг өмнөх шигэ нэг иймэрхүү дээшээгээ weak татаад candle-ууд нь энд ингээд хаагдад байвал эндээс short арилжаа их боломжтой. За энэ trend line-аа дэж татчихад стрэлтэн дээр нь за squall pull back-ын дээр нь гэдэг иймэрхүү хоёр арилжааны төлөвлөгөө бол байна. Ерхдөө арилах дээшээгээ явчаасаа гэж бодож байна. Гэхдээ галт тал нь ашигтай энэ тал руу нийлүү арилжаа гэдэг явчна гэсэн. За XRP төрөлхтэй байхгүй цаа. За. За төрүүлэн бас л гаргаж ирсэн таамаг. За доош зэрэг батарейний дотор үүссэн байна. За энэ маань өөрөө дахиад нэг юм их доороо юм сэрхэн сэрхэн шал болж ирсэн сэтэрхэн болоошо нэг уналтын хөдөлгөөн ороод ирэх. Энд болж ирсэн уналтын хөдөлгөөн нэг иш ороод ирэх болов уу гэж хэлсэн. За энэ хөдөлгөөн бол ямар ч ороод ирцэн ямар чсан. Уналтын хөдөлгөөн маань ханаад. За одоо энэ хэд итерми хувьд нэлийн том зоон алдсан байсан. За ингээд харуул нэлийн том тааз болж байгаас нэлийн том шал болж байгаа. Нэлийн том support resistance зоон доош сэтэрчээд том цагаараа магадгүй энэ тэрэгэд pull back хөдөлгөөн орж ирчих магадгүй. Тэгэхээр юм хэд бол за бас нэг юм яри гэжсэн. За энэ хаос юм байна. За энэ нүг хэдүүл сайн яриадсэн мэдэн дээр яжсэн энэ нүг dead cross гэдэг юм болсон. За энд харах юм бол dead cross маань энд болцсон байна тийм үү. Тэр ихэд бол ханш за цинкер line маань дээшгээ гарсан тохиолдолд bull market маягтай үргэлжилдэг бол за цинкер line доор орох үед ихэд ханш ямар хөдөлгөөнтэй байдаг вэ гэдгийг урдны түүхээс нь ихэд харж байна. Цинкер line доош ороход ихэд төсөлөрүүлжсэн ч гэсэн уналтын хөдөлгөөн зохиох гээд байдаг. За эндээс ч гэсэн энд тэтэрлээ доош ир сандаа уналтын хөдөлгөөн. Юу нь л яг мактиг lag indicator буюу одоо юм болоод өнгөрсний хойно ийм зүйл болдог. Ирэхэд бол жоохон ач холбогдол муутай индикатор гэж бас зарим хүмүүс үздэг. Гэхдээ бас амьд хөдөл
ялчгүй барьад байдаг тийм. Тийм яг энэ бол нэлийн хамгийн алдартай маягийн маркетингийн шинжилгээ юм лээ тийм. Яг бид нар өөрсдөө индикатор хардаг ч гэсэн ихэд бол энэ нэлийн том индикатор гэж хэрэгт явдсан байх нь хүмүүс нэлийн сайн мэддэг харахад илүү ойлгомжтой байдаг болооч төр юм уу тийм байлээ. Тэгэхээр хэд дээд кросс одоо энэ болцсон байгаа учраас за урдны нэг бид түүхэн хараад нэг дээд кросс фейк майк тест чи буцаад орчихсон түүхэн байгаа юм болоо гэд харахаар энэ хэд нэлийн урт хугацаанд доош зэрсэн ч гэсэн тийш стрикт энэ энэ бол хамгийн баг богинохон хугацаанд стрикт буцаад орчихсон хөдөлгөөн мал энэ байгаа. Тэгэхээр энэ маань өөр баг 88 өдөр болчихсон тохиолдол ба. Тэгэхээр магадгүй энэ маань доош стрикт дахиад магадгүй 88 өдрийн зайтай унах юм уу тий? Иймэрхүү би бас урдны түүхэн хараад за ихэд энэ дэжиж татчих байгаа ч гэсэн үржлэл уналт үйл хараад ч магадгүй маа гэсэн бас хүлээлт бол байна. Тэ дээр нь бас FTX-ийн мэдэн лээ. Ив аадаг шүү дээ. Бас 100 саяар зараад шаардлагатай 200 саяар чамаагүй зараа. Тэгээд яг оо биржийн бус зах зээл дээр зарна гэж байгаа боловч тэр маань өөр ханшин нэлээ ив үзүүлэх боломжтой харагдаад байна. За хэдүүлэг энэ gold дээр нэг апдейт явчих. Gold дээр за энэ бүр энэ all time high дээр нэхэд гарч ирсэн шинжилгээ. За энд дэсэн ханшиг энд авчираа тавьчихсан. За ихэд бол ханшиг ерөнхийдөө яг л урдны энэ түүхийн юм л да. За арай жоохон сунсан маягтай гарч ирсэн. Ерөнхийдөө тавтаад байгаа. За 15,000 дээр бол арах юм бол за энэ 7 оны дундуур нэг юм шинжилгээ оруулсан байгаа. За 4 оны хэдүүлээ нэг доош өсөх магадлалтай гэж таамаглажсан бол доош өсөж удаа дараа дэрчсэн. За эндээс хөрхөн дэжгүй correction хөдөлгөөн орж ирсэн. За анхаарах хэвээр зүйл бол энд байна гэд Twitter дээр шинжилгээ. За хэрэгэд Telegram дээр ч гэсэн оруулж ирсэн. За энэ зэрэгэд short арилжаанд орсон бол за одоо магадгүй энд дэж өсөх магадлалтай батэр манд дэж өсөрдсэн байгаа учраас аль break even буюу нэмэх прикэмнийг энэ доор тавиад ямар ч хэсэлгүй арилжаа болгочвол тун дэжгүй болов уу гэж хэрэгтэ хараад байна. За доллар индекс дээр анх юм бол доллар индекс нэлээ өсөлттэй байгаа. За энэ бол ерөөхдөө бол gold бас унах шалтгаан өгөн болон гэхдээ одоохондоо бол нэг тал руу хөдлөөд байна. Тэгэхээр доллар индекс үргэлжилсэн өсөлттэй хөлгөн үржлээ явчих юм бол за gold бол үргэлжилсэн нэлээ swing маягтай уналтын хөдөлгөөн унж орж ирээ. За 1800 иргэсэн төвшин дээр хүрээлэх боломжтой юм болов уу гэж харж байна. За ойл хэвд. За ойл хэвд бол ерөнхийдөө бол таамаг дагуу явж байгаа. За хэдүүлгийг хараад байгаа төвшин чинь бараг 109-108 гэсэн төвшин байгаа. За ерөнхийдөө бол газрын тосны өн өсөд байгаа учраас Америк инфляцис нэлийн өсөлттэй гарсан. Тэгээ нэг ерөнхийдөө ойл нэмэлт өсөлттэй гараад байх тусмаа ерөнхийдөө бол инфляцийн төвшин алстай бол дахиад өсөд байх боломжтой гэж хараад байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол бодлогын үг Америк нэгц улс дахиад нэмэх болов гэж хараад байгаа. Тэгэхээр ихэд бол зах зээл нэлийн жоохон муу мэдээ учраас ихэд бол жоохон уналтын маягтай хөдөлгөөнд үргэлжлэж магадгүй гэж хараад байгаа. За доминанс хэвд бол за нэг иймэрхүү батарин маань дэшигээ стэрцэн. За энэ нэлийн том том мэдээ гараад ингээд дэши доошо савлцсан байгаатай байгаа гэж байна тий. За доминанс дээр нэг ахтар лайн гэдэг байхгүй юм аа. За ихэд ингээд харуул. Дэжгүй шал болцсон зүйл байна тий. За энд нэг фейк ауттай. За энд ингээд дахиад мэдээний фейк ауттай. За магадгүй дахиад энэ дээр шал болжод эндээс үлдэх хөдөлгөөн ороод ирэх юм бол биткойн ерхэд өмнө. За энийг ерөөсөд доош стрэйт пул бак хөдөлгөөн орж ирээд уналт үүсгэх юм бол за биткойн өсөлт бол сайхан үргэлжлээд явах боломжтой харагдчихэ. Тэгэхээр ихэд бол энэ нэрийг аль болох сайн уран амарлын харж агаад арилжаанд орох зүгээр их. За S&P 500 дээр юу болж байна вэ гэхээр за ихэвчлэн зах зээлийн том том мэдээ гарч байгаа 7 өнөө учраас аль харилцаанд их орохгүй байгаа. За ингээд арч. За ингээд харвал нэлийн том загийн доош өсөх магадлалтай паттерн үүссэн байна. Тэгэхээр ямар таамаг гаргах вэ гэхээр доош зурдаг юм аа. За энийг хэдүүлээ үнцгийн хөдөлгөөн гэж үзэх юм бол дараагийн үнцгийн хөдөлгөөн маань иш орж ирэл bearish trend-д шал руу орох боломжтой. Тэгэхээр ойрын хүлээлт бол за ямар ч энэ том тааз болж байгаа цэг дээр хүрээ дээр за энэ дэгээс дэшиг бигт та дунаад байвал ерөөхдөө үнэлтийн хөдөлгөөн орж ирэх боломжтой юм болов гэж харж байна. Тэгэхээр ерөөхдөө энэ паттерныхаа таазан дээрээс нэлээ шорт арилжаа төлөж явах нэ гэж ойлгох хэрэгтэй. За ерөөхдөө энэ талаа ингээд дуусгая та. За хүлээж авсан сонсон та бүхэндээ баярлалаа. За тэгээд бид хоёрын ярьсан мэдээ бол одоо энэ шинжилгээний ямар нэгэн байдлаар таны альжааны зөвлөгөө биш үгээд зөвхөн ямар нэгэн байдлаар санхүүгийн зөвлөгөө биш үгээд зөвхөн бид хоёрын үнцгэс харсан
Учраас буруу байх боломжтой гэдэг санаарай. За ингэж хүлээж авсан сонсон та бүхэндээ баярлалаа. Баяртай. За мөн арилжаа хийрэл Binance болон Bybit, за доор энэ гашиж байгаа XM брокерыг ашиглаж боломжтой. За нэр XM дээр нөгөө Дубайн промошн яваад байсан дээр CD-д Монгол хүмүүс хоцсон байлаа. Тэр мэдээлэл XM-ийн сайтн дээр байгаа учраас та бүхэн XM дээр бүртгэлээ үсгээд $30 арилжаа гэдээ ямар ч явж авах юм бол дараа дараагийн промошн дээр ямар ч асан Монголоос бол нэлээд шанстай. Нэг юм бүс бүсээр байдаг учраас нэлээд шагналах боломжтой байт юм билээ. Тэгэхээр ямар ч сонирхоод description дээр байгаа линкээр бүртгэл үсгээд арилжаанд ороорой. Баярлалаа. Баяртай.